Арамын төргийн үзэгчтэй 7 хоног тойм хөтөлбөр эхэлж байна. Бид өнгөрч байгаа 7 хоногт басан гол онцлог үйл явдлыг тоймлог өргөхөд бэлэн боллоо. Энэ удаад Монгол Улсын засгийн газар өнгөрсөн 3 жилийн хугацаанд хурааж хуримтлуулсан үүсээ задлж түүхэндээ бараг анхудаа гэж хэлж болох 7 төрлийн нийтдээ 5.1 их найт төгрөгийн багц дэмжлэгийг иргэд аж ахуйн нэгж албан байгууллагуудад үзүүлэх болсноо зарлаа. Монгол Улсын ерөнхий сайд хөрс өхгийн хойд хөрштэй исэн айлчлалын үеэр Орос улбаны улсаас бүгд найрамд хятад ард улсад нийлүүлэх байгалийн хийн хоолойг Монгол Улсын нутаг дэвсгэр дээгүүр дайруулан барих санамж хүчиг дараагийн шатандаа шилжиж төрслөө эхлүүлэгч хөшөөрлийг олголоо. Энэ төсөл ажил хэрэг болсноор манай улсад жилдээ хамгийн багаар утгад 1 тэрбум $1 эдийн засгийн магнитудаас дээш хүчтэй газар хөдөлжээ. Үүний 6 зөвхөн тонкон суманд бүртгэгдсэн байна. Зэсийн үн ханш дэлхийн зах зээл дээр дахиад л унлаа. Үнэтэй зэрэгцээ манай улс нүрсний экспортоо энэ 7 хоног бараг 2 сар завсарласны дараа дахин сэргээлээ. Харин нефтийн үн ханш олон улсын зах зээл дээр суларч энэ манад шатхууны жижиглэнгийн үн литр тутамдаа 300-аас 400 төгрөгөөр хямдрах эдийн засгийн боломжийг олгож байна. Монгол улс хүнсний хангалттай нөөцтэй бүрээ экспортын гарахаар бэлтгэж байсан нөөцийн махаач гэсэн дотооддоо борлуулж эхэлсэн. Иймд та бүхэн сэтгэл зүйн хямрал дээр өдөөгдсөн зохиомжтой их худалдан авалт хийхгүй байхыг, эх оронч байхыг ерөнхий сайд энэ 7 хоногт ард иргэдээсээ хүслээ. Эдгээр болон бусад үйл явдлыг томилж үзүүлэхээр бэлтгэлээ. Энэ 7 хоногт Монгол Улсын бүх иргэнд хамааралтай бас хамгийн олон аж ахуйн нэгж ажил олгогч нар алга ташин хүлээж авсан болов уу гэж хэлж болох шийдвэрийг засгийн газар гаргалаа. Тэр бүр олонний өмнө гарч мэдээлэл хийгээд байдгүй ерөнхий сайд энэ 7 хоногт коронавирусны цар тахлын энэ хэцүү үед иргэдээ ажил олгогч нараа өргөн утгаараа улсынхаа эдийн засгийг уналтанд орохоос хамгаалсан 7 төрлийн 5.1 их найт төгрөгийн дэмжлэг хөнгөлөлт чөлөөлт үзүүлэх болсноо аль биесээр мэдээлээ. Үнийг танилцуулахын өмнө ерөнхий сайд бид өнгөрсөн 3 жилийн хугацаанд боломж болцоогоор хурааж хуримтлуулсан хэмнэсэн үүсээ өнөөдөр задлж байна. Гэхдээ энэ мөнгийг засгийн газар өмнө хийхээр төлөвлөсөн бүтээн байгуулалтын ажлаа зогсоож санхүүжилтийг нь татаж байгаа хэрэг огт бишээ. Энэ усад амьдрал үргэлжлэнэ. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг, зам, барилга бүгдэд хэрэгтэй. Төлөвлөсөн ажлаа хийнэ. Үүндээ би дайны гэж хэлж болох тийм хүнд хэцүү цаг үед амьдарч байна. Коронавирусын халдвараас сэргэнээ улсаа хамгаалахын тулд 200 тэрбум төгрөгийг өнгөрсөн хугацаанд зарцуулсан. Бидний авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үр дүнгээ өгч өнөөдөр энэ вирусыг хяналтанд авч чадсан. Тэгвэл үүнтэй зэрэгцээд татваруудыг 6 сарын хугацаанд зогсоож хүүхдийнхаа мөнгийг нэмж бараа бүтээгдэхүүний суур үнэнд шууд нөлөөлдөг шатхууны үнийг буруулахар болсныг мэдгдсэн юм. Засгийн газар өнгөрсөн баасан гарагт ээлжид бусаар хуралдаж өндөржүүлсэн бэлэн байдлын үед эдийн засгаа дэмжих чиглэлд үндсэн 7 асуудлыг хэлэлцэж шийдвэрлэснээ танилцуулсан юм. Эдийн засгийг дэмжих чиглэлд дараах 7 асуудлыг үндсэндээ шийдвэрлэж байна. Үүнд үйл ажиллагаанд доголдсон аж ахуйн нэгж иргэнийг 4-р сарын 1-ээс 10-р сарын 1 хүртэл буюу 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлнө. 2-р мөн 6 сарын турш иргэдийн цалин хөлснөөс орлогын албан татвар авахгүй бүрэн чөлөөлнө. Энд ойролцоогоор 520 мянган гаруй ажилтны эрх ашигыг хамгаална гэж тооцоолжээ. Харин дээрх чөлөөлөлтөнд төрийн албан хаагчид ашигт малтмал тамиг согтууруулах хундаа шатхуун, газрын тосны салбарт болон төрийн орон нутгийн өмчид аж ахуйн нэгжийн ажилчид хамрагдахгүй юм байна. Жилийн 1.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүдийг 6 сарын хугацаанд орлогын татвараас чөлөөлнө. За энэ нийт 103 мянган аж ахуйн нэгжийн 95%-ийг хамрахаар байгаа юм байна. Үйл ажиллагаанд доголдсон ч ажлын байраа хадгалсан аж ахуйн нэгжийн ажилчдад 3 сарын турш 200 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Мөн хичээл сургуулийг төр зогсоосонтой холбоотой сурагчдын үдийн зай, цэцэрлэгийн хоолны мөнгнөөс хэмнэгдсэн зардлаас хүүхэд бүрт 3 сарын турш 10 мянган төгрөг олгоно. Өөрөөр хэлбэл хүүхдийн мөнгөтэйгөө нийлээд 3 сарын турш 30 мянган төгрөг олгоно гэсэн үг юм байна. Мөн малчтаас ноолуур худалдан авахд зориулан 3% хүүтэй 300 тэрбум төгрөгийн зээлийг үйлдвэрлэгчдэд олгох юм байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн төлөв шатхуунаас шууд хамаардаг учраас 4-р сарын 15-наас шатхууны үн литр тутамдаа 300-аас 400 төгрөгөөр буурна гэдгийг ерөнхий сайд хүрэлцэх хэлж байна. Шулуухан хэлэхэд өнгөрсөн 3 жилийн хугацаанд хоримтлуулсан одоо капиталаа боломж нөхцлөө бид дайшлах гаргаж байна гэж ойлгож болно. 1 жилийн дотор бол улсын эдийн засаг доктортой даагаад гарах ийм боломж байна гэж. Дараагийн 6 сарын төлөвлөлт бас бэлэн байж байгаа.
Үүнээс цааш одоо улс орны нөхцөл байдал хөндрүүл хэрхэн яах вэ гэдэг асуудлыг бид бас боловсруулж байна. Шаардлагатайг бол одоо улсын их хурлд дараа жил бид танилцуулна. Ирэх жил улсын төсөв одоо шинээр батлагдах ёстой. Тийм учраас одоо улсын төсөв дээр энэ асуудлуудыг оруулж ярина гэж бодож байгаа. 2016 онд эдийн засгийн нөхцөл байдал маш хүнд нөхцөл байдлыг бид хүлээж авсныг одоо бас бид иргэн дурсах нь бас зүйтэй зохистой гэж би ингэж харж байна. Улс орны эдийн засаг нийгмийн амьдрал ерөнхийдөө зогссон. Монгол улс эдийн засгийн хувьд дампуурах шахсан ийм нөхцөл байдал дээр бид улс орныг хүлээж авсан. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд болцоотой бүх арга хэмжээнүүдийг авч ажиллалаа. Үүний үр дүнд өнөөдөр Монгол улсын эдийн засаг сүүлийн 2-3 жилийн хугацаанд 6-аас 7.3% өсөлттэй гарсан. Манай улс сүүлийн 3 жилд санхүүгийн сахилга баттай байж 8.2 их 80 төгрөгийн өр барагдуулсан байна. 6 сарын турш хэрэгжүүлэх дээрх арга хэмжээнүүдэд шаардлагатай 5.1 их 80 төгрөгийг төрийн сангийн мөнгөний удирдлагыг оновчтой хэрэгжүүлэх замаар шийдвэрлэх юм байна. Энэ харин эргээд эдийн засаг дэмжигдсэн хэмжээгээр ард иргэдийнхээ амжиргааг одоо дордуулахгүй байх. За ямар нэгэн хүндрэл бэрхшээлүүдийг нэмэгдэх хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд байна. Тэгэхээр өсөлтийн үеэс гардаг инфляциас бол энд одоо ажиглахдаггүй гэж бид нар бол үзэж тооцоогоо хийж байгаа. За валютын ханшин дээр бол өнгөрсөн одоо засгийн эрхийг авснаас хойш 1 тэрбум долларын валютын нөөцтэй байсан. Өнөөдөр 4.2 тэрбум долларын валютын нөөцтэй. Ийм үед л ашиглах гэж энэ нөөцүүдийг бид нар бүрдүүлж явдаг. Тэм учраас валютын ханшин дээр огцом хөдөлгөөн орохгүй гэдэг тавд бол итгэлтэй байж болно. Дэлхийн банк за ер нь энэ тахлын үед одоо үнд цаас бонд гаргах ийм ажлыг ер нь яаж зохион байгуулах вэ гэж бид нар бонд гаргах эсэх талаар бол судалж байгаа. За эх жил бид нар бол 2.9 тэрбум Америк доллартай тэнцвүүц хэмжээний 4 төрлийн бондыг эгэлж төлж эхэлнэ. Одоо энэ засгийн газрын хувьд урд өмнө тулгамдаад байгаа 2.9 тэрбум Америк долларын өрийг бол цаг хугацаанд нь төлнө гэсэн итгэл бол үнэшэл байгаа. Монгол улсын засгийн газар хамгийн түрүүнд иргэдийн эрүүл мэнд амь насыг хамгаалах, хоёрдугаарт иргэд аж ахуйн нэгжүүдийг дэмжих, мөн хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүний хомсдол үнийн өсөлтөө сэргийлэх чиглэсэн арга хэмжээг авч хэрэгжүүлж байгааг ерөнхий сайд хүрэлцэн хэлж байна. Эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд гэхэд 200 тэрбум төгрөг нэмж шийдвэрлсэн байна. Засгийн газраас эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай тоног төхөөрөмж, эмнэлгийн хэрэгсэл, ариутгал, халдваргүйжүүлэлтийн зардалд 17 тэрбум төгрөгийн санхүүжилт нэмж олгосон байна. Мөн импортын өргөн хэрэглээний хүнсний бүтээгдэхүүний галийн албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татвар төлөх хугацааг 2 сараар хойшлуулсан. Иргэдийн өргөн хэрэглээний болон хаврын тариалал, дотоодын гурилын үйлдвэрлэлд шаарддаг хүнсний бүтээгдэхүүнийг галийн албан татвар, импортын нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлж байгаа. Түрээсийн төлбөрийн хэмжээг бууруулсан иргэн аж ахуйн нэгжийн түрээсийн орлогод ноогдуулах татварыг чөлөөлсөнгээд засгийн газар иргэдэд дэмжсэн бодлогыг хэрэгжүүлж байгааг хэллээ. Төсөв тодтгол хийхгүй гэж үзэж байгаа. Нэг асуудал байгаа, төсвийн тодтгол хийж бүтээн байгуулалтын ажлуудаас бас одоо таны гэсэн ийм санал санаачлагыг бас одоо зарим улс төрчнөр гаргаж байгаа. Энэ өдрөөс хүндэлтэй хандж байгаа, энийг судалж үзэж байгаа. Тэгэхдээ өнөөдрийн төсвийг бид нар бүтээн байгуулалтын ажлуудаа танахыг хүсэхгүй байна. Яагтвэл энэ бол цаана ажлын байр байгаа юм. Улсын ерөнхий сайд бол хүсэлтэд тавьсан. Монгол банк бодлогын хөвгөө нэгээр бууруулсан. Үүний үр дүнд 300 орчим тэрбум төгрөгийн зээлийн их усөр бол чөлөөлөгдөж байна гэж ойлгож байгаа. Би Монгол банкны ерөнхийлөгч дахин одоо санал тавина гэж бодож байна. Энэ бодлогын хөвгөө өшөө багасгах гэдэг шаардлагыг тавина. Хүсэлтэд илэрхийлнэ. Арилжааны банкудтай уулзаж ерөнхий сайд хүсэлтэд тавьсан. Арилжааны банкнууд бол одоо энэ дээр одоо эх орноо гэсэн сэтгэлээр хандах хэрэгтэй гэж үзэж байгаа. Энэ оны эхний улирлын нэмэгдсэн өртгийн албан татварын буцаалтыг энэ 4-р сард 860 мянган иргэнд олгох юм байна. Мөн 5-р сард Эрдэнэс 57,072 хувьцааны ноогдол ашгийг олгоно. Энэ жил улсын төсөв 275 тэрбум төгрөгөөр тасарсан.
Гэхдээ Хятадын талд эдийн засгийн хамтын ажиллагаагаа сэргээхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн. Энэ 7 хоногийн даваа гарагаас эхлээд нүүрс тээврийн гол бомб болох гашуун сухатаар Чингэлгээр нүүрсний экспорт эхэлж эхний өдрөө 20 гаруй машин нэвтэрсэн байна. За эх 7 хоногоос нүүрсний экспортыг илүү нэмэгдүүлэхээр хоёр тал ажиллаж байна. Мөн гадаад дотоод томилолт, зочин төлөөлөгчийн зардал, тавилга, эд хогшрол, их засварын зардал, хурал зөвлөгөөний зардлыг ч хэмнэж санхүүжилтийг нь бүрэн зогсоож байгаа юм байна. Манай улс дэлхийн бусад улс оронтой адил өөрсдийн нөөц боломжиндоо тулгуурлан иргэд аж ахуй нэгжүүдэд дэмжиж байгаа юм байна. Ийхүү засгийн газраас 5.1 их найт төгрөгийн дэмжлэг үзүүлэх болсон мэдээллийн араас бидэнд шинэ боломж дахин гарч ирсэн. Нэг талдаа азтай бас зоригтой зүтгэлтэй ч гэж үнийг тодорхойлж болно. Энэ бол Оросын холбооны улс бүгд найрамд Хятад ард улс руу байгалийн хий нийлүүлэхдээ хий шах хоолойг Монгол улсын нутаг дэвсгэртэйгээр дайруулан барих төслийг бодиттой ажил хэрэг болох үүргийг Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Газпром компани ерөнхийлөгч Алексей Миллерт өгч харин Хятадын талд манайх энэ төслийг хариуцсан ажиллах компани тодорхой олголоо. Танах ажлын хэсгээ яаралтай байгуул гэдгээ энэ 7 хоногийн дундуур гадаад харилцааны яамд аль биесээр мэдэгдсэн байна. Энэ тухай бид нэр гадаад харилцааны сайд цогтоотортой ярилцлаа. Танд орой минь төргий. Энэ үчи мэндийг дэвшүүлье. За. Тэгэхээр Оросын холбооны улс бүгд найрамд Хятад ард улс руу байгалийн хий нийлүүлэхдээ Монгол улсын нутаг дэвсгэрээр хийн хоолойг барих асуудал одоо бараг сүүлийн 30 жил яригдсан шүү дээ. Хүлээлт маш өндөр байсан. Бид газар зүйн байршлын үед яг эндээ л байсан хоёр их гүрний дунд байж л байсан. Гэхдээ сая энэ төсөл ахиад бичиг цаасан дээр биш яг бодтойгоор ажил хэрэг болгоё гэдэг асуудал энэ 7 хоног тодорхой болчихлоо л доо. Тэгэхээр сонь санагдаад байна. 30 жил яриаг хөдлөөгүй төсөл яад гинт хөдлөх болов? Яг бодит байдал тийм л да 30 жил унтжсэн төсөл хүн болгон л асууж байгаа. Яагаад одоо хөдлөх болов? Үнэхээр энэ унтаа байдлаас гаргахын тулд олон зоримог алхмуудыг хийх шаардлагатай байсан. Сая Монгол Улсын ерөнхий сайдын Оросын холбооны улсад хийх айлчлалын үеэр яг одоо Газпромын дарга Миллертэй Монгол Улсын шадар сайд инх төвшин харилцаа ойлголцох санамж бичиг байгуулсан шүү дээ. Ингээд яг одоо бичиг цаас эрх зүйн баримт бичгийн төвшөнд энэ яриа хэлцээ шилжсэн. Энэнд хүрэхийн тулд одоо яг ямар бэлтгэл ажлууд хийгдчихсэн бэ гэдэг бол эргээд харах юм бол их нарийн ажлууд үе шаттайгаар хийгдсэн. Жишээлбэл сая өнгөрсөн 12 сард Монгол Улсын ерөнхий сайдын айлчлалын үеэр бид нар юу хийсэн бэ гэхээр нэлээд зоригтой алхмууд хийгээд очсон. Хүнтэй ярихад нүүр бардам одоо ажлуудаа бэлтгээд очсон байхгүй. Жишээлбэл 30 жил бид нар Оросын холбооны улстай Оросын холбооны улсын Монголын газар нутагт ирэх өмчийн асуудлын маргаан явж ирсэн. Энэ дээр нь бид нар олон улсын эрх зүйн дагуу Оросын холбооны улсын өмч байхад л энэ дээр тодорхой маргаан үсчээд энийг Монгол улс шийдэж өгөхгүй явсаар ирсэн. 30 жил хоёр орны харилцаанд энэ бол бул харч чулуу болоод суудсан байсан. Тэгээ энийг ингээд шийдэхэд бид нар хамгийн эерэг зөв шийдэл нь байсаар л ирсэн. Энийг шийдэх ёстой байсан. Улс төрийн зориг гаргаж урагшлуулж хөдөлгөж шийдэх ёстой байсан. Тэгээ тэр шийдлийнх нь үр дүнд эргээ Монгол улсууд хожихоор байхад л энэ шийдлэрээ энэ зоригоо гаргаад явдаггүй байсан. Сая энэ айлчлалын үеэр энэ 30 жил гаццсан байсан. Хоёр орны одоо харилцаанд гацаа үүсгээд зогсоогоод байсан. Энэ асуудлыг шийдэж өгсөн. Үр дүнд нь энийг шийдснээр Монголын 550 айл өөрийн байртай болж байгаа. Өшөөнийг бас гацаасаар байсан асуудал хоёр орны харилцаанд одоо сөрөг үр дагавар авчираад байсан нэг зүйл бол төмөр замтай холбоотой асуудал байсан. Төмөр зам дээр онцгой албан татврын тухай асуудал. Эргэл Оросын холбооны улстай байгуулсан одоо тухайн үед зөвлөлт бот улстай байгуулсан олон улсын гэрээнийхээ дагуу авах ёсгүй байсан одоо татвараа тэр үед авцсан байсан. Тэгээд энийг буцаагаад шийдэхдээ эргээд Монгол улстай ашигтайгаар шийдэх хувилбар байсаар л байсан. Улс төрийн зориг дутаад заримдаа худлаа яриад одоо энэ өмнөх өмчийн асуудал дээр ч гэсэн шийднэ гэж яриад худлаа яриад шийдэхгүй яваал гэдэг гэсэн. Хамаг үнэлэмжээ алдчихсан. Тэгтэл одоо тэр жишээл төмөр замын асуудал бараг 20 жилийн гацаа болсон асуудал байхгүй.
Энийг бид нар шийдэхдээ эргээд энэ одоо төлөх ёстой татвар дээр нь бид нар шийдэл нь гаргаж өгөөд буцаагаад Оросууд төмөр замын одоо үндсэн хөрөнгөнд харин эргүүлээд хөрөнгө оруулалт болгоод нөгөө татврынхаа асуудлыг бид нар шийдэж байгаа юм. Ажил хэрэг болгоно гэдэг маань тодорхой болчихлоо. Тэгвэл Монгол улс өөрийнхөө одоо бүс нутагт 2 том гүрэнтэй эдийн засгийн идэвхтэй хамтрагч энэ нэрээр Монгол улсын эдийн засаг үндэсний аюулгүй байдалд ямар үр өгөөч? Бид нар бол бүс нутгийнхаа хичнээн жижигч гэсэн харин тоглогч байсаар ирсэн. Цаашид байх ч болно Монгол улс. Тийм ч учраас бид нар энэ том төслүүдийг тодорхой хугацааны дараа хэрэгжүүлээд хэдүүлээ эхэлж байгаа. Манай Монголын энэ одоо улс орны хөгжил, аюулгүй байдлын бэхжилтэнд энэ маш чухал үүрэгтэй, ач холбогдолтой. Яагаад тэгэхээр нэгдүгээрт ийм том төсөл явуулнаа гэдэг, ийм том төслийг Монголын газар нутгаар хэрэгжүүлнэ гэдэг энэ бүс нутгийн нөгөө эдийн засгийн хоорондын уялдаа холбоонд бид нар салшгүй чухал хэсэг нь болж өгж байгаа юм. Нөгөө талаасаа энэ өшөө давхгүй өөрөөр хэлбэл улс төр аюулгүй байдлын нөхцөл байдлаасаа гадна бидэнд ашиг өгж байгаа төсөл. Бид нар эрчим хүчний энэ нэгдсэн сүлжээний салшгүй хэсэг болоо зогсохгүй транзит тээврийн үйлчилгээнийхээ хөлсийг Монгол улс авна. Бусад орны одоо ингээд жишгээс аваад үзэхэд нэг дүүцүүлээд аваад үзэхэд иймэрхүү төслөөс олж болох ашиг нь 1 тэрбум хавцаа долларын одоо ашиг олохоор байна. Жилдээ. Транзит тээврийн одоо төлбөртөө. Эн чинь манай эдийн засаг чинь 10 гаруй тэрбум долларын эдийн засаг шүү дээ. Тэгэхэд өнөөдөр байгаагаараа мэдээж цаашдаа нэмэгдээл явна. Тэгтэл энэ бол 1 тэрбум гэдэг бол бараг 10%-тай дүүцэж штэ манай техникний. Тэгэхээр энэ бол ганцхан төслөөс штэ. Тэгэхээр энэ бол нэлээд том дэм болж өгнө гэсэн үг. Энийг дагаад энэ төслийг хэрэгжихэд Монголд шинэ ажлын байрууд бий болно. Яг энэ төсөл хэрэгжээл явхад нэг замын дагуу 7-8 компрессорын одоо станцууд байгуулагдана гэсэн үг. Тэгэхээр энийг ажиллах хүч Монголын инженер техникийн ажилтнууд байна. Тэгээд нэг 1000-аас 2-3 мянган шинэ ажлын байр бий болох үс харагдаж байгаа юм. Гэхдээ энэ баригдана гэдэг бол өөрөө бараг нэг 4-5 тэрбум 4-6 ч юм уу тэрбум долларын хөрөнгө оруулалт орохоор харагдаж байгаа. Өнөөдөр бидэнд байгаа урьдчилсан мэдээлэлээр Оросын албаны улс Хятад руу ойролцоо орног жилдээ 50 тэрбум куб метр байгалийн хийнүүлэлнэ гэсэн урьдчилсан тооцоо гарчжээ л дээ. Яг ийм тохиолдолд энэ Монгол улсын нутаг дэвсгэрээр дайран гарах тавигдах хийн хоолой урт ойролцоогоор хийх юм бол тэгээ хамгийн одоо бидний хүлээгээд байдаг ямар хугацаанд энэ бүтээн байгуулалтын ажил яваад ашиглалтанд орох бол 3-4 жил баригдах болов гэж тооцоолж байгаа. Өнөөдөр хэд хэдэн хувилбар явж байгаа л да. Тэгээд манай одоо талын бол төсөөлж байгаагаар бол нэлээд одоо Оросуудын төсөөлж байгаагаас зүүн талаар ороод явах боломжтой байна. Гэтэл Оросууд болохоор одоо Хятадын яг төв болон баруун хэсэг рүү энэ 50 тэрбум куб метр хийг нийлүүлнэ гэж тооцож байгаа учраас нэлээд баруун хэсгээр явуулахаар зарим зургууд хийгдсэн байна. Тэгээ энийг бол наривчлаад гаргахлаар ер нь нэг 1000 км хийн хоолой баригдаж таарах гэдэг шиг байгаа юм. Энэ итгэлцэл бий болж байгаа нь улс төр дипломатын маш том ач холбогдолтой байна. Тэгээд энийг бид нар цаашаа алдахгүй болон ахиулаад явна гэсэн зорилго тавьж ажиллана да. Баярлалаа танд ажилтны амжилт хүсье. За баярлалаа. За үзэгчдээ бид нар 7 хоног таймчин хөтөлбөрийн тодруулга болон гадаад харилцааны сайд цогтоотортой Оросын албаны улсаас бүгд найрамд Хятад ард улс руу нийлүүлэх байгалийн хийг түүнийг одоо дамжуулах хоолойг Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр барих энэ цаасан дээр байсан төсөл бодиттой ажил хэрэг болох шатандаа шилжлээ гэдэг энэ сэдвийн хүрээнд ярилцлаа. Бүр
Өөр Азийн өвчин хэмээн томжиргүй хандаж байсан дэлхийн их гүрнүүдэд энэ 7 хоногт коронавирус хурдацтай тархаж, алгуурлаж, айжуурсны горыг нь хатуухан өчөглөө. Өнгөрсөн хугацаанд халдварын тархалт хамгийн өндөр байсан Хятад, Солонгос тархалтыг үндсэндээ хяналтаа авч чадсан юм. Өвчл нас баралт биш, харин эдгэрсэн үний тоог энэ өдрүүдэд илүүтэй мэдээлж байлаа. Гэтэл Хятадд хөлийн гаднаас энэ өвчин зөөвөрлөгдөн орж ирэн судлаачид Азад энэ өвчний 2 дахь их давлгаа үүсэх эрсдэл тун өндөртэй байна гэдгийг анхааруулж байна. Энэ бол бидэнд ч хийсэн хамааралтай мэдээл. Нөхцөл байдлын иймтэй уялдуулан Хятад агаарын хилээ өчигдөр шөнөөс эхлэн хаасан. Харин манай улсын хувьд өнөөдрийн байдлаар халдвар болсон хүний тоо 12 болж бүгд гаднаас зөөвөрлөгдөө орж ирсэн. Нөхцөл байдалтай холбогдуулан энэ 7 хоногт улсын онцгой комисс хуралдаж дараах шийдвэрүүдийг гаргасныг 7 хоног тойм хөтөлбөр онцолж байна. За өнөөдөр коронавирус халдварын өвчил бол 201 оронд бол бүртгэгдсэн байгаа. За энэ өвчил бол Итали, Испани, Америкийн нэгдсэн улсад эрчтэй тархаж байгаа. За ялангуяа Америкийн нэгдсэн улсад одоо тархалт бол маш эрчтэй тархаж одоо 14 минутын дотор нэг хүн одоо коронавирусын халдвар авч 20 минутын дотор нэг хүн эндэж гинэ гэсэн ийм мэдээллүүд бол дэлхийн хэвлэлүүдээр бол маш их гарсан байна. За манай орны хувьд бол лабораториор батлагдсан зөөвөрлөгдөж орж ирсэн 12 одоо тохиолдол бол бүртгэгдсэн байгаа. Энэ 7 хоногт халдвар авсан тодорхой болсон 11 болон 12 дахь тохиолдлууд тусгаарснаас хойш бүр 8-10 хоногийн дараа илэрсэн тул өмнө гаднаас ирсэн иргэдээ 14 хоног тусгаарлаад гаргадаг байсныг хангалтгүй гэж үзэн 21 хоног болгож өөрчилөө. Бас нэгээр нь тусгаарлах хэрэгтэй байна гэдэг сургамжийг ч авлаа. Тусгаарлалтанд орох учраас хувийнхаа ариун цэврийн хэрэглэлийг гартаа барих, эм тариагаа гартаа барих. Энэ зүйл дээр анхаараарай. Бид нар одоо тодорхой хугацаанд ачааг тусгаарлах учраас тэр ачаанаас одоо хувийнхаа хэрэгслийг авна гэдэг ийм асуудал их гараад байгаа. Өмнө бид онгоцоор нисэхдээ хэний хажуу сууж бүр суудлаа хэрхэн дотроо зохицол солих нь тийм чухал биш байлаа. Гэтэл Стамбул Улаанбаатарын чиглэлийн тусгай үргийн нислэгээр ирсэн зорчигч халдвартай гэдг нь тодорхой болонгууд асуумжин дээр суудлаа үн зөв бөглөөгүй нь эргээд олон сөрөг үр дагаврыг тарьж орчихжээ. Зорчигчийн эрүүл мэндийн мэдүүлэг гэдэг юм байж. Энэ бол ердөө 20 асуулттай. За 20 асуултын хамгийн чухал юм нь энэ 15-т нь бол 14 төрлийн шинж тэмдгийг энэ одоо ирж байгаа зорчигч маань заавал бичих ёстой. Энэн дээр хайн хандаад байна иргэд. Энэ мэдүүлэг чинь өөрөө холбогдох хуулийн дагуу хариуцлага хүлээлхийг сануулсан энэ баруун дээдлийн булан дээр байж байгаа. За энэ мэдүүлэг бол зөвхөн одоо тэр манай байцаагч хэрэгтэй асуудал биш ээ. Энэ хувь хүн нисж ирж байгаа зорчигчд өөртөө хэрэгтэй асуудал. Яагад гэвэл энэ мэдүүлэг болон холбогдох одоо хүний хаанаас одоо хаагуур дамжиж яаж ирж явсан гэх бүх энэ асуултанд байдаг дүн шинжилгээ хийгээд биеийн болон одоо гадаад одоо байдлынх нь юун дээр бас тодорхой эмч хүн дүгнэлт хийгээд тэгээд биеийн халууны хэмжээд эндээсээ энэ хүн тусгаарлан эмчлүүлэх юм уу эсвэл тусгаарлан ажиглуулах юм уу гэдэг энэ хоёр сонголтыг хийж тодорхой ангилалт явуулж байгаа. За энэ бүхнийг анхаарах ёстой гэж энд онцолж байгаагийн учир нь Монгол улс 4-р сарын 2-ноос эхлээд 3 удаагийн тусгай үргийн нислэгээр бүгд 8 Солонгос улс Японоос ойролцоогоор 750 орчим иргэнээ татан авахар болсныг энэ 7 хоногт аль биесээр мэдгцээ. Өмнөх нислэгүүдээс авсан туршлага энэ удаад зарим өөрчлөлтийг хийхэд хүргэжээ. Энэ 3 нислэгээр ирж байгаа иргэд маань шууд 21 хоногийн тусгаарлалтанд орно. Хамгийн багадаа. Тийм учраас урд нь бид бол 14 хоног гэсэн бол нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа учраас энийг 21 хоног болгож байгаа. 21 хоногт одоо тусгаарлах байранд байх төлбөрөө төлж заашгүй шаардлага тавьж байна. Дараагийн 3 нийслэлс ирж байгаа нийт иргэдэд дахиж уриалгаад байгаа улс орондоо ялангуяа Япон, Солонгосоос ирж байгаа манай иргэд маань тэндээ шинжилгээ өгөх заашгүй шаардлага байна. Шинжилгээ өгөх заашгүй шаардлага. Энэ шинжилгээний бичгийг бас үнэлж бид нар бас онгоцонд суугч зөвшөөрөлд нь олох ийм одоо бас хүндрэл бий болж байгаа. Тусгаарлах байрнаас гараад гэртээ бас 14 хоног байхыг аль биесний үүрэг болголоо. Зарим хүнд энэ сүрчигнээд байгаа мэт санагдаж болох юм. Гэтэл коронавирусын шин гэдэг нэрнийхэн цаана оншинд нь яг таарсан юм урьдчилан сэргийлэх тарилга өнөөдрийг хүртэл гараагүй наа. За мөн гарал үүслэн цаашлаад
өнгө зүсээ яаж хувилахыг тааж хэлэхэд бэрх байгаа. Ахмад наст нь суур архаг өвчтөе хүмүүст хүн тусж байгаа гэдгийг онцгойлон анхааруулж байсан бол Итали болон Америкийн нөхцөл байдал дээрээс дүгнэлт хийхэд залуу хүмүүс ч гэсэн бие тусахгүй, өвдөхгүй, нас барахгүй гэж тайвшрах хэрэггүй гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ 7 хоногт албаёсоор мэдгцээ. Иймд улсын онцгой комиссын шуурхай ажилдаа бас мэдээлэл хийхдээ сонор сэрэмжээ хаач буруулж болохгүй. Гэр бүлийнх нь хүн тусгаарлах байрнаас гараа гэртээ өөрийгөө тусгаарлаж байх үед эхнэр нөхөр эсвэл хамт амьдардаг хүү охиныг нь ажил хийдэг бол ажлаас нь төр чөлөөлөх зохицуултыг хийж өгөөрэй гэдгийг зөвлөжээ. Гадуур тэнэхгүй гэртээ байж, гараа сайн угааж, амны хаалтаа тогтмол зөөж, халуун, илчлэг, хоол хүнс хэрэглэж, шингэн юм сайн ууж, сайн унтаж амархыг өвчнөөс өөрийгөө хамгаалах хамгийн сонгодог бөгөөд үр дүнтэй арга гэдгийг өнөөч мэрэгжилтнүүд зөвлөсөн хэвээр байна. Үзэгчдээ 7 хоног тоймчин хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Бид энэ удаад халдвар төвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал анагаах ухааны доктор профессор Нэмхүүтэй ярилцахаар урьж ирүүлээд байна. Танд орой минь төргий. Баярлалаа. Танд бас орой минь төргий. Тэгэхээр халдвар авсан бүх хүмүүс маань танаад эмчлүүлж байгаа. Яг энэ халдвар авсан хүмүүсийн биеийн байдал өнөөдрийн байдлаар ямар хөө байна вэ? За халдвар авсан нийт 12 хүн байна. Биеийн байдал тогтоохон эмчилгээний хувьд бол зөв онож эмчилж байна гэж бид үзэж байгаа. Тэгээ саяхан бас Франц иргэн мөн бас нэлээд хүндөвтөр байсан нэг хүнийг CT буюу компьютер томографийн шинжилгээнд оруулж эмчилгээнийхээ үр дүнг хянаж үзлээ. Ингээд бол уушкинд үүссэн өөрчлөлт нэвчдэс арилж шимэгдэж байна, үр дүн сайн байна гэдг нь бол харагдсан. Тийм учраас бид нар бол эмчилгээгээ зөв явж байна. Өшөө цаашаа энийг чанд хянаад явах юмсан гэж бодож байгаа. Тэгэхээр эмчилгээний үр дүн тухайн өвчтний сэтгэл зүйн байдалтай шууд хамааралтай байдаг л да. Халдвар аваад эмчлүүлж байгаа хүмүүсийн сэтгэл зүйн хувьд ямар хөө байна вэ? За тухайлах юм бол бүр нэг анхны халдварын тохиолдол болох Франц улсын иргэн дээр сэтгэл санаа ямар хөө байгаа вэ? Франц иргэний сэтгэл санаа өндөр байна. Өнөөдрийн байдлаар тэгээд цаг хугацаа бас анх тэр өдөө орон нутагт камп дээр байжгаад авчрах үед тэр хүн бас нэг өөр бодолтой байсан. Одоо наашаар манай эмчнэрийн эмчилгээнд ороод чамгүй хугацаа өнгөрсөн учраас тэр хүн бол сэтгэл санаа өдрөх сайн байна. Тэрч байтугай би инээж байна. Би танд бас инээд биелэглэе гэж манай эмчид орж ирж эмчилгээ зөвлөгөө өгöd гарсных нь араас мессеж өвтсөн байсан. Энэ бол хүний сайхан сэтгэл, хүнд бас урам өгсөн, өөрийгөө өргөсөн юм сэтгэл юм аа. Ер нь бол сэтгэл санаа өөдрөг байгаа хүн л альва юм дандаа ялж зөв юм өөдрөг сэтгэлээр орогдуулнаа. Ер нь ингээд ажиглаад ахаар ойролцоогоор нэг өвчтөн халдвар авсан өвчтөн эдгэх хугацаа, эмнэлгээс гарах хугацаа ойролцоогоор хэд хоног байх вэ? За энийг бол тодорхой хэлж чадахгүй. Ер нь бол 14 хоног, 21 хоног, 28 хоног түүнээс дээш гэж байгаа. Тухайн үеийн өвчтний биеийн байдал яаж байгаатай уялдаж бид нар үнэлгээд дүгнэлт өгдөг. Тэгээд эмч маань бол дотор байгаа эмчилгээнийхээ үр дүнг өдөр болгон тэр олон төрлийн шинжилгээтэй харьцуулж үзчихэд цуснд байгаа вирусын тоо ямар байна? Шээсэнд вирус илэрч байна уу? Баасанд вирус байна уу? Тооны хэд байна? Шууд хоолойны арчтас хамар залгуурын арчтас гэдэг энэ сорьцуудыг өдөр болгон авч хяндаг. Тэгээд мөн бусад чухал нарийн шинжилгээнүүдийг хийж эмчилгээнийхээ үр дүнг ингэж хянаж өдөр болгон тэмдэглэл хөдөлж энэ түүхийг үлдээж байгаа. Тэгэхээр яг энэ дотор тусгаарлагдаад ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудыг гатагшаа халдвар тархаахгүй байх, өөрөө бас халдвар авахгүй байх. Тэр нөхцөл боломжийг яаж хангаж ажиллаж байна вэ? За энэ дээр бол бид нар өдөр болгон зөвлөгөө өгж өглөө ажилдаа эхлээд шинээр эхэлж байгаа юм шиг дүрм журмаа сайн барин шүү гэдгийг сануулдаг. Хоёрдугаар дотор байгаа эмчнэр маань нэлийн бэлтгэгдсэн мөн хамгаалах хэрэгслийг бол яг цаг тухайд нь сольдог. Нэг орохдоо шинээр өмсөн шүү дээ. Тэгээ ороод
2 цаг болно уу, 1 цаг болно уу, 30 минут болоод гарна уу? Тэр болгондоо тайлж сольдог. Өмсөх тайлах хоёр дээр маш их анхаарах ёстой. Эмч одоо үйлчлж байгаа бид нар бол одоо өөрснөө халдвар авах юм бол хамгийн аюултай гэдгийг бол мэдж байгаа учраас энэ дээр онцгой анхаарж байгаа. Тэгээд хувийн хамгаалах хэрэгсэл буюу саяын өөрийгөө хамгаалах хувцас хэрэглэл бол сайн бүрэн байна бидэнд. Эмчилж байгаа эмч зөвлөгч нар маань энд адилхан тусгаарлагддаг юм уу? Аль эсвэл ажиллаа хийгээл тараад гэрлүүгөө явдаг юм уу? Энд бол цуг ороод тэндээс гарахгүй шүү дээ. Тэгэл орлоо бол тэндээ байна. Тэндээ тусдаа өрөөндөө байгаад эмчилгээ үйлчилгээгээ хийгээд тусдаа тусгаарлагдаж байж байгаа л гарч ирнэ. Тийм учраас өнөөдрийн байдлаар бид нар бол Чинбаяр эмч байгаа нэг Франц иргэнийг эмчилж байгаа эмчээ бол солихгүй өөртөө зөвлөлдөөд одоо юугээ ядарч ингэхэд зөв зохицуулаа те үргэлжлүүлээд нэг гараар нэг хүнээр эмчлэгдээд дуусган шүү гэсэн ийм тохиргоотой хоорондоо тохиролцоод ажиллаж байгаа Чинбаяр эмч маань тэр хүнийг бас сайн эмчилж те сэтгэл санаагийн татаж одоо эмч өвчтөн хоёр хоорондоо хэдий эвтэй найртай биевнээ хайрлаж ойлгох тусам эмчилгээний үр дүнд маш их нөлөөлдөг. Уучлаарай. Тэгэхээр үзэгчтэй энд бас үнэхээр нэг зүйлийг онцолж хэлмээр санагдлаа. Энэ халдвар авсан хүмүүсийг эрүүл болгохын тулд Монгол улсад энэ коронавирусын тархалтыг хяналтандаа авилгаж олон хүнийг өвчлүүлэхгүй байхын тулд эмч нар маань ингэж ар гэрээ амьдралаа орхиод ажиллаж байгаа тохиолдолд яг өнөөдрийн нэвтрүүлгийг үзээ сууж байгаа та ч гэсэн бас хичээгээрээ эмч нар маань байдаг чадлаараа хичээгээд ажиллаж байгаа юм байна. Дараагийн асуулт. За одоо ингээ нөхцөл байдал эх 7 онд дахиад тусгай үүргийн онгоцыг хүлээж авах нь тодорхой болчлоо. Ер нь бол өмнөхөөс харахад гаднаас энэ халдвар зөөвөрлөгдөн орж ирэх юм байна гэсэн дүгнэлтийг хийчлээ шүү дээ. Тэгвэл та нар дахиад олон хүн ирэхэд бэлтгэлээр хангагдсан бай. За энэ дээр бол бэлтгэл сайн хангасан. Зохион байгуулалт өшөө сайжирсан. Яагаад гэвэл бид нар бол одоо өнгөрсөн 2 сар гаруй хугацаанд бол нэлээд туршлагачлаа. Мөнгө 4 үүргийн онгоц хүлээгээд авчлаа. Тэгээ одоо ирэх онгоцууд дээр бүгдийн нэг өрөөнд нэг хүнийг оруулна гэдэг бол тэр хүний хувьд ч гэсэн өөрөө тухтай байна. Өөрийн дураар байна. Тэ маш сайн хамгаалж чадж байгаа гэсэн үг. Тийм учраас энэ ирж байгаа 4 онгоц дээр бид нар бол одоо бэлтгэл сайн хангасан, зохион байгуулалт улам нарийсан. Тийм учраас бол иргэд маань итгэлтэй байж болно. Манайхны дунд сүүлийн үед ам дамжаал нэг зүйл яригдаад байгаа шүү дээ. 11-12 сард манайхан харьны төрөл шууд хатгаа болоодсэн. Энд чинь коронавирус биш байсан юм шүү. Бараг манай эмчнэр тухайн үедээ мэдгүйгээр эмчлээд эдгээсэн юм шүү гэдэг асуудал байгаа. Та яг энэ дээр мэрэгжлийн хүний хувьд ямар тайлбар өгөх вэ? За энэ дээр бол одоо их чухал асуулт байна. Энэ дотор Монгол улсад коронавирус байгаагүй. Монгол улсад коронавирус анх Франц иргэнээр дамжин орж ирсэн. Энэ одоо бидний анх авч хэрэгжүүлсэн, өндөржүүлсэн бэлэн байдал бол маш чухал арга хэмжээ байсан. Хэтрүүлсэн арга хэмжээгээд зарим улсууд шүүмжилж ирсэн ч гэсэн засгийн газар маань маш одоо соргогоор мэдрэмжтэй тосч аваад маш хурдтай шийдвэрүүдийг гаргаснаар өдөө хүртэл байх одоо нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Энэ амжилтаа бид нар алдахгүй тулд нэгэнт ингээд сандрахгүй эхэлсэн учраас нэлийн удаан одоо ингээд ажиллаж байгаа учраас бид нар улам туршлагачаад энэ амжилтаа алдахгүй энэ коронавирусыг давах ийм боломж бидэнд бий Монгол улсад. Монгол улсын ерөнхий сайдын 7 хоногт мэдээлэл хийхдээ манай засгийн газар бол коронавирусын халдварын тархалтыг хяналтандаа авч чадсан. Цаг алдалгүй зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг зөв авсан гэдгийг мэдгдсэн л дээ. Тэгээ яг та голомт дээр ажиллаж байгаа хүний хувьд монголчуудын онцлог бидний бусдаас илүү байгаа давуу тал юу вэ? Бидний давуу тал бол одоо бие биенээ хайрладаг, бие биенийхээ үгэнд ордог, бие биенийхээ сэтгэл санаа руу өнгөж харж чаддаг. Ер нь түүхийн хувьд монголчууд нэг одоо эсгэгэр дотроо өвөө эмээ аав ээж үр хүүхэдтэйгээ ингээд байхдаа бие биенийгээ хайрлаж, бие биенийхээ сэтгэл санаа хэн жаргалтай, хэн зовлонтой байгааг харж хандаж
бие биенийгөө өнгөж чаддаг байсан. Тэр чанар одоо хүртэл бидэнд байна. Тийм учраас л өөрийгөө бодох биш, бусдыг бодох, гэр бүлээ бодох энэ халуун өөдрөг сайхан сэтгэл биднийг аварж ийн гэж бодож байна. Баярлалаа эмчээ. Танд болон танай хамт олонны ажил үйлсэд амжилт хүсье. Тэгээд монголчууд маань эрүүл байж хийг бүтээх болтугай. За их баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр бид нэр 7 хоног таймчин хөтөлбөрийнхаа зочны ярилцлагаар халдвар төвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал анагаах ухааны доктор профессор Дулмаагийн нэмхүүтэй ярилцлаа. Энэ 7 хоногт анхаарлын гадна орхиж болохгүй бас нэг мэдээлэл тохиол Говьолтай аймагт ойрхон олон удаагийн давтамжтай газар хөдлөд байгаа нь хүчтэй газар хөдлөлтийн өмнөх тохио биш үсттэй гэсэн болгоомжлуулаа. Энэ аймагт он гарснаас хойш нийтдээ 2043 удаагийн чичирхийл газар хөдлөлт бүртгэгджээ. За үүний 13.5 магнитуд болон түүнээс дээш хүчтэй газар хөдлөлт байлаа. За энэ тухай мэдээллийг тодруулахаар бид нэр Говьолтай аймаг дахь тусгай сурвалжлагч Төмөр Чөдрөтэй холбогдож байна. Төмөр Чөдрөө сайн байна уу? Тэгэхээр энэ удаагийн сүүлийн энэ 10 удаагийн хүчтэй газар хөдлөлтийн улмаас хүмүүсийн бие эрүүл мэндэд гарсан ямар нэгэн өөрчлөлт мөн сумын төв болон аймгийн төвийн барилга байгууламжийн дээр ямар нэгэн ан цав өгсөн үү? Энэ тухай мэдээллийг өгөх үү? Тэгээд Говьолтай аймгийн газар нутгийг тухайлаад үзэх юм бол газар хөдлөлтийн идэвхтэй бүс нутаг гэж албаныхан бас хэлдэг. За энэ чухлаараа бол газар хөдлөлт баггүй тохиолддог. 2020 он гарсаар эхний удирлын байдлаар бол 11 газар хөдлөлт аймгийн нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд бүртгэгдээд байгаа юм. Тодруулах хэлэх юм бол аймгийн Эрдэнэ, Жаргалан, Бэгэр, Тонгол сумдад 3.5 магнитудаас дээш газар хөдлөлт 11 удаа бүртгэгдсэн байна. За Тонгол сумыг тухайлан аваад үзэх юм бол энэ сарын 20-ны өдөр 5.8 магнитудын газар хөдлөлт болсон. За үүнээс улбаалж тухайн бүс нутагт бас эд материалын баггүй хохирол гараад байгааг албаны төлөөд бидэнд хэлж байгаа юм. За 7 хоногоор нь аваад үзэх юм бол 20-оос 27-ны хүртэл Тонгол суманд давталт хөдлөлттэйгээ нийт 3.5-аас 8.5-ын хооронд 7 хөдлөлт болсон. За харин 3.5-аас доош багжинд мэдрэгдсэн хөдлөлтийг аваад үзэх юм бол 800 гаруй хөдлөлт тохиолдоод байна гэдгийг газар хөдлөлтийг бүртгэх алтай станцаас бидэнд мэдээлэл өгöd байгаа юм. За тухайн бүс нутагт яагаад олон удаагийн газар хөдлөлт болсон бэ гэдгийг албаны хүнээс тодруулахад бол газрын гүндэх эвдрэл 5.8 магнитудын хүчтэй газар хөдлөлтөөс болж үүссэнтэй холбоотой тухайн бүс нутагт олон удаагийн давталт өгöd байна гэсэн мэдээллийг бидэнд үрдчилсэн байдлаар өгсөн. Харин тухайн суманд 8 барилга объектанд суурал тамд нь өгсөн. За баггүй хохирол гараад байгаа бидэнд албаны төлөөд холбогдож өгсөн. За Бэгэр сумд мөн 26-ны өдөр газар хөдлөлт боллоо. Уг хөдлөлт бол 3.7 магнитудаар хөдөлсөн. Давталт хөдлөлт одоогийн байдлаар болоогүй байна. За асуумжийг иргэдээс бүглэж хохирлыг эцсийн байдлаар мэдээлнэ гэж бас мэдээлэл байгаа юм аа. За баярлалаа Төмөр Чөдрөө мэдээлэл өгсөнд. За Говьолтай аймаг бол далайн түвшнээс дээш нийтдээ 2200 метрийн өндөрлөгт оршдог их уулархаг. Энд ер нь бол газар хөдлөлтийн хамгийн идэвхтэй бүс нутагт ордог байгаа. Яагаад нэг газраа ийхүү олон удаагийн давтамжтай газар хөдлөлт болоод байгаа шалтгааныг бид нэр одоорон геофизик судалгааны хүрээлэнгийн газар хөдлөлийн судлалын газрын дарга Үлзий Батаас тодруулсан ярилцлагыг найруулагч үзүүлж. Саяны хүчтэй газар хөдлөлийн голомт бүс нутагт бол 800 давталт хөдлөлт болцсон байна. Яг тэр голомттой тойроод 10 км-ийн зайд 7 станц байгуулахаар одоогоор явчаад өнөөдрөөс эхлээ станцуудаа байгуулад эхлээд явж байна. Яг хөө энийг байгуулсны гол ач холбогдол нь ямар хэмжээний голомтынд үүссэн байна те. Хичнээн километрийн гүнд ямар талбай хамарч эвдрэл явж байгаа гэдгийг бид наривчлан судлах боломж гарна гэсэн үг шүү дээ. Бид та бүхэнд өнгөрч байгаа 7 хоногт эх оронд болсон гол онцлог үйл явдлыг тоймлон өргөлээ. Харин одоо студид манай тоймч Ариун Чимэг өнгөрсөн 7 хоногт олон улсын анхаарлын төвд байсан гол үйл явдлыг тоймлон хүргэхээр ажиллаж байна. Оройн дөрвийн үзэгчтэй
За өнгөрч байгаа 7 хоногт COVID-19 цар тахал Америк болоод Европын улс орнуудад хурдтай тархаж нийт халдвар тохиолдлын 50 гаруй хувь нь одоо Европ төвд за 20 орчим хувь нь бол хойд Америкт бүртгэгдсэн байна. Харин өнгөрсөн саруудад Азад халдварын одоо голомт болж байсан Хятад, Өмнөд Солонгос, Япон зэрэг улсад бол одоо дэгдэлт аажмаар буурах тогтворжих төлөв ажиглагдж байгааг олон улсын тоймчид онцолж байна. За өнөөдрийн байдлаар дэлхийн 199 улс орон газар нутагт COVID-19 цар тахал тархаж нийтдээ 660 гаруй мянган хүн халдвар авч 30 гаруй мянган хүн нас барж 142 мянга гаруй хүн эдгэрсэн дүнтэй байна. Өнгөрч байгаа 7 хоногт COVID-19-ийн дэгдэлт маш эрчимтэй тархсантай холбогдуулаад олон улсын хүрээнд бас томоохон үйл ажиллагаануудыг хойшлуулж цуцалсан. За тэдгээрийн дотор бол Токио 2020 зуны олимпийн наадмыг 1 жилээр хойшлууллаа. За Азийн улс орнуудад тархалт аажмаар саарч байгаа хэдий ч гаднаас ирэх иргэдээр дамжиж орж ирэх нь нэмэгдсэн учраас Хятад зэрэг улс орнуудаас хилээ хааж гадны иргэдийг оруулахгүй байх шийдвэрийг гаргаж байна. За Америкийн нэгдсэн улсад энэ 7 хоногт тархалт эрчимтэй нэмэгдэж улмаар одоо COVID-19-ийн тархалтын голомт болж байсан Хятад, Итали зэрэг улс орнуудаас давж одоо халдварын тархалтаараа дэлхийд тэргүүлж байна. За Америкт 200 гаруй сая хүнд одоо гэртээ байх зөвлөмжийг өгсөн. Дэгдэлт өндөр байгаа Нью-Йорк зэрэг одоо мужуудад бол хөл хорой тогтоохгүйгээр зорчих хөдөлгөөнийг одоо хязгаарлах юм зөвлөмжийг өгөх нь зүйтэй гэж одоо Трамп ерөнхийлөгч өчигдөр аль биесээр мэдэгдлээ. За Америкийн хамгийн их тархалттай бүс нь одоо Нью-Йорк муж. За иймд одоо нэгдсэн үндэсний байгууллагаас тус мужид одоо 250 мянган ширхэг амны хаалт хандивлаж байна. За мөн Францын засгийн газар COVID-19-ийн эсрэг тэмцэл дөнгөж эхэлж байна. 4-р сарын эхний 15 хоног бол одоо тархалтын оргил үе байх төлөвтэй байна гэдэг ийм анхааруулгыг иргэддээ өглөө. Иймд одоо ойрын үед гаднаас тэр дундаа Хятад улсаас 1 тэрбум гаруй одоо амны хаалт авахар захиалж байна. Мөн 4-р сарын сүүл гэхэд өдөрт 1 сая ширхэг амны одоо хаалт үйлдвэрлэхийг 24 үйлдвэр компанид одоо засгийн газраас даалгаж байна. За дэлхийн 199 улс орон газар нутагт тархсан COVID-19-ийн тархалтыг хязгаарлахын тулд улс орнууд урьдчилан сэргийлэх хөл хорой бүрэн болоод хэсэгчилсэн байдлаар тогтоох хилээ хаах зэрэг арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За эдгээр арга хэмжээнээс болоод одоо олон улсын эдийн засгийн нөхцөл байдал бас хүндрэх улмаар дэлхийн нийтийг хамарсан хямрал нүүрлэж болзошгүй байгааг олон улсын байгууллагууд болоод эдийн засгийн шинжээчид анхааруулж байна. За дэлхийн 199 улс орон газар нутагт тархсан COVID-19-ийн тархалтыг хязгаарлахын тулд улс орнууд урьдчилан сэргийлэх хөл хорой бүрэн болоод хэсэгчилсэн байдлаар тогтоох хилээ хаах зэрэг арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За эдгээр арга хэмжээнээс болоод одоо олон улсын эдийн засгийн нөхцөл байдал бас хүндрэх улмаар дэлхийн нийтийг хамарсан хямрал нүүрлэж болзошгүй байгааг олон улсын байгууллагууд болоод эдийн засгийн шинжээчид анхааруулж байна. Европын холбоо COVID-19-ийн тархалттай тэмцэж байгаа Иран, Венесуэлийн тусламж үзүүлэх хүсэлтийг одоо дэмжихээ илэрхийллээ. Мөн эдгээр улс орнуудад хүмүүнлэгийн одоо тусламж үзүүлэхэд хориг тавихгүй байхыг Америкийн нэгдсэн улсаас шаардаж байна. За Европын холбоо COVID-19-ийн дэгдэлтийн дараах эдийн засгаа дэмжих багц хөтөлбөрийг гаргахаар төлөвлөж байгаа. За тус холбооны одоо Итали, Испани, Франц зэрэг COVID-19-ийн дэгдэлт өндөр байгаа улс орнуудын хувьд бол Европын холбоог санхүүгийн дэмжлэг үзүүлэх шийдэлд хүрэхийг шаардаж уриалж байгаа. Гэвч одоо тус холбооны зарим улс орнуудаас эдгээр улс орнуудад их хэмжээний төсөв зарцуулах юм бол эргээд Европ улсын улс орнуудын өр зээлд бас дарамт болно гэж ингэж үзэж байна. За олон улсын валютын сан энэ 7 хоногийн сүүлээр дэлхийн эдийн засаг хямрах нь бол тодорхой боллоо. Хизээ сэргэж эхэлэх нь одоо COVID-19-ийн тархалт хизээ зогсохоос хамаарна гэдэг анхааруулгыг олон улсад хандаж өгч байна. Бид 2020-2021 оны эдийн засгийн өсөлтийн төлөв байдал дахин дүн шинжилгээ хийлээ. Одоогоор эдийн засаг 2009 оны хямралаас ч дор нөхцөл байдал шилжиж байна. Бидний харж байгаагаар 2021 онд сэргэлт ажиглагдаж байна. Бид энэ хямралын эсрэг зохиох арга хэрэгслээ дайчлан маш богино хугацаанд хариу арга хэмжээ авах нь чухал байна.
За Америкийн нэгдсэн улсын засгийн газар COVID-19-ийн тархалтаас улбаатай хямралаас эдийн засгаа аврахын тулд 2.80 Америк долларын багц хөтөлбөр санал болгосныг Сенатын танхим болоод төлөөлөгчдийн танхим хилцэж баталж, за ерөнхийлөгч Трамп гарын үсэг зурснаар энэ хөтөлбөр хэрэгжихээр болж байна. Дэлхийн нийт худалдааны 80%, дотоодын нийт бүтээгдэхүүний 90%-ийг бүрдүүлдэг аж үйлдвэрлэсэн хамгийн хүчирхэг 20 орны төр засгийн тэргүүнээр бас энэ сарын 26-ны өдөр цар тахлын нөхцөл байдлыг видео хурлаар хэлэлцлээ. За энэ видео хуралд 20 бүлгийн эрх баригчдаас гадна нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Дэлхийн банк, олон улсын валютын сан, олон улсын хөдөлмөрийн байгууллагын тэргүүнээр оролцож тахлаас улбаатай дэлхийн эдийн засгийн хямралыг даван гарахад 5.80 Америк доллар зарцуулахаар тохиролцлоо. За үүнээс гадна бүгд найрамдах Солонгос улс бизнес эрхлэгчид болон хөдөлмөр эрхлэгчдэд дэмжихээр 40 тэрбум Америк долларын эдийн засгийн тусламжийн хөтөлбөр зарлах гэж байна. За бүх банкуд нь 9.6 тэрбум долларын дүнтэй сангийн хөрөнгөөс жижиг бизнес эрхлэгчдэд бага хүүгээр зээл олгохоор төлөвлөж байна. За Германы засгийн газар яаралтай тусламжийн 156 тэрбум еврог 2020 оны төсөвтөө суулгасан. Үүнээс 50 тэрбум еврог жижиг дунд бизнес эрхлэгчид, хуваарай хөдөлмөр эрхлэгчдэд зориулж буцалтгүй тусламж хэлбэрээр хуваарлахаар төлөвлөж байна. За мөн Франц улс санхүүгийн хүнд байдалд орсон компани аж ахуйн нэгжүүд түүний ажилчдад төсвөөс 45 тэрбум еврогийн дэмжлэг үзүүлэхээр амлалаа. За мөн Итали улс 4.3 тэрбум еврогийн тусламжийн багцаас 400 сая еврогийн хөрөнгө гаргаж байна. За хуваарай хөдөлмөр эрхлэгчдэд 500 еврогийн нэг удаагийн тэтгэмж, ажилчдаа нөхөн төлбөр олгож байгаа аж ахуйн нэгжүүдэд төрөөс дэмжлэг үзүүлэх, ажилчдыг халахыг хориглох зэрэг арга хэмжээг авч Европын холбооноос дэмжлэг хүссэн байна. Цаашдаа олон улсын томоохон байгууллагууд, санхүүгийн эдгээр байгууллагууд хамтраад дэлхийн эдийн засгийг томоохон хямралтай нүр тулахаас өрчлөн сэргийлэх чиглэлд бол нэгдсэн байдлаар арга хэмжээ авах нь зүйтэй юм а гэдэг ийм шийдэлд хүрч байна. Бид та бүхэнд улс эх орнд Долоо улсад болсон гол үйл явдлыг таймлан өргөдөг 7 хоног тойм хөтөлбөрөөр танилцууллаа. За та бүхэн шинэ 7 хоногийн эх өдрүүд мөн шинээр гарч байгаа 4-р сарын эхний хоногт цаг агаар ямар ах тухай урьдчилсан мэдээллийг одоо хүлээн авч үзнэ үү. Бид та бүхэнд өнгөрч байгаа 7 хоногт олон улсад болоод эх оронд болсон гол онцлог үйл явдлыг таймлан үзүүллээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье. Эмч нар маань гэртээ харилгүй хонон өнжин эмнэлэг дээр ажиллаж байна. Та ч гэсэн эрүүл ахын төлөө гэртээ байж хичээгээрэй.